цагаан сарын хэвэн болцох шиг тэр хөвлөө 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 л яг ингээд нэг копи хийцэн тэ. Тэгээ манай хүүхдүүд ч яа Монголчууд харах юм тэнд харахаараа ой батагийн хүүхд юм чинь гэж. Зээдэр зогсож байгаа оролцогч танаа ээч мөн үү? Биш. Оо. Одоо энэ шоуг үзэж байгаа энэ 3 цаг хүн намайг хэцээгэн жах энэ их магарын маар. Энэ маань хэнийг маа гэдэг. Хараачи бас тэгээ таах. Онцгой бүтээлийг ойрыгоос